За сонсогч байл би асуултаа саналтайгаа яа. За хэсэг гишүүдийн хамтаар бид нийт энэ хөрөнгө оруулалтын гэрээ, хувийн эрхчлэлийн гэрээ, дубаан гэрээ болон энэ зээлийн гэрээнүүдэд судалж үзсэн үндсэндээр 55 санал бүхий одоо саналуудаа хөрвүүлсэн байгаа ажлын хэсгийн ахлагчид. Яг одоо нийтлэг юугаар нь харуул. За нэгдүгээр асуулт болохоор бид нар байна уу? За сонсогчаа үл хөдлөлтэй. А энэ гэрээн дээр нэг заасан заалт байдаг. Одоо 53% одоо Монгол улсын үр өгөөж 53%-аас доошгүй байна гэж заалтсан байдаг. Тэгээ энэ яг юуны үр өгөөж юу гэдэг айгу тодорхой бус заалтар орсон. Яг энэ оюут толгой компани хувьцаа эзэмшигчийн үүднээс одоо 53 үр өгөөж авах юм уу? Айлс Монгол улсын эзэнст үзүүлж байгаа үр өгөөж нь 53%-аас доошгүй байх юм уу гэдэг зүйл заалтыг нэгдүгээр тодорхой болмаар байгаа маа. А хоёрдогт бол одоо сая зарим гишүүд бол дурдж байна менежментийн төлбөр гэдэг. Ингээд бол менежментийн төлбөр өгдөг болсноос хойш одоо энэ гэрээний зүйл заалт бол бид бүхний хамгийн том асуудал болсон одоо тэр оюутлогоо төслийн зардлын хэтрэл гэдэг юм бол ерөөсөө менежментийн төлбөрөөс л болсон асуудал та. Менежментийн төлбөрийг тухайн компани зардлын 3-6% тооцож өгдөг болсон шалтгаан нь өөрөө менежмент нь өөрөө зардлыг ихсгэх а оюутлогоо төслийг цаг хугацаанд нь ашигланд оруулахгүй байх тийм ашиг сонирхлын төсөл гарч байгаа. За, дээрэс нь зардлыг ингээд амаагүй ингээд ихсгэж явчихаар ихсгэж явахын тулд одоо магадгүй юм зориг агуулгацсан байхаар харагдаад байна. За, дээрэс нь хамаарал бүхий этгээдтэй хилцээр хийх тэр хамаарал бүхий этгээдтэй хилцээр хийхдээ Монголын талаас зөвшөөрөл авахгүйгээр хийх эрхийг олгосон нь өөрөө эргэгээд энэ зардлыг одоо маш ихээр нэмэгдүүлэх боломжийг өгсөн байдлаар харагдаж байгаа. Тэгэхээр энэ зүйл заалтуудыг бид нар энэ шинээр яхта засаж байгаа юу гүй. Ажлын хэсэг харуулга. За ажлын хэсэг харуулна. Миний нэрийг дараалалтаас хасчараа би асуулт саналаа хэлсэн. За хэдүгээр микрофон харуулах юм. За яндо сайд. 83 дугаар микрофон харуулъя. 81 За ган ууг гүшүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт энэ 53% гэж бол энэ анхны хөрөнгө оруулалтын гэрээнд тусгагдсан заалт байдаг. Энэ заалт 73 бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөндөр бартал хүртэл 53 дээр орсон байдаг. Гэхдээ үнэхээр энэ баталгаа ажилласан ямар нэгэн санхүүгийн мөнгөн урсгалтай болон санхүүгийн моделийн тэм тооцоо байдаггүй 53%. Гэхдээ энэ 53% бол энэ хувьцаа эзэмшигчийн 53% байх ёстой. Түүнээс Монгол улсын 53% биш. Оюутгоос гаргаж байгаа олон янзын тайлан дээр болохоор бол энэ одоо Монголын талын олж байгаа өгөөж гэдэг дээр болохоор бол энэ жишээ нь хангамж нийлүүлэгч компаниудын нөт мөтийг хүртэл нэмцээ явж байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн хувьцаа эзэмшигчийн 53% байх ёстой гэж би ойлгож байгаа. За менежментийн төлбөр гэдэг маш чухал асуудлыг ган ууг гишүүн хөндлөө. Ер нь бол угаасаа энэ үндсэн хөрөнгө болон үйл ажиллагааны одоо үндсэн хөрөнгө болон үйл ажиллагааны зардлын 3% бүтээн байгуулалтын үед хөрөнгө оруулалтын үед эдлэнэ. За авна. За үйл ажиллагаа эхлснээс хойш бол одоо 6% авна гэсэн байдаг. За оюутлын ил урхаа бол 2013 оны 7 сард үйл ажиллагаа нь эхлээд за үндсэн хүчин чадлынхаа 70% хүрсэн хурж ажилласнаас хойш буюу 9 сараас эхэлж бол одоо үндсэндээ бол үйл ажиллагаа нь эхэлсэн гэж үздэг. За энэ зардал дээр суурилсан менежмент гэж бид нар бол одоо ярилж нэрлэлж байгаа. Ер нь бол ашигтай суурилсан менежмент байх хэрэгтэй байдаг. Монгол улс ч гэсэндээ ноогдлын ашиг авна, ноогдлын ашиг болон татвараас гол ашиг авна гэж гэрээг байгуулсан гэтэл нөхдүүд маань болохоор бол үндсэндээ зардал дээр суурилсан менежментээр явсан. Зардал нэмэгдэл байх тусам менежментийн төлбөр нэмэгдээд байдаг. Гэтэл өнөөдөр манад байж байгаа бүх аж ахуй нэгж Эрдэнэт, Монгол Орос хэдмэд бүх компанийн өнөөдөр бол үйл ажиллагаа бол ашиг дээр суурилсан байддаг. Менежментинг гэж хэлж болох тэр ашиг орлогоч гэсэндээ үндсэндээ бол ашигтай ажилласан зорилттой төвшин хүрсэн тохиолдолд тодорхой хэмжээний урамшууллыг менежментийн баг гүйцэтгэх удирдлага авах гэсэн. Менежментийн зардал захиргаа удирдлагын зардал нь бас хэтэрсэн байгаа тийм энэ гол алдагдлыг гол ашигаа тэрүүгээр дамжуулж аваад байгаа байхгүй. Одоогийн байдлаар сая Нэмбатар сайд хэлсэн жижиг хувьцаа эзэмшигчид Нью-Йоркийн шүүх тантцсан байгаа. За хувьцааных нь үн 70 гаруй хуваар унтсан. Маш удаа дараа алдаа гаргаж байгаа. Энэ 70 хаан энэ босоо амн дээр алдаа гаргасан байгаа буруу барьцсан. Дахин барих гэж байна.
Тэгээ их олон мэдээллийг төрөгдүүлээд энэ дээр бол бас тодорхой нөхцөл гарцсан байгаа. Энэ дотор бас маш тодорхой дурдгдсан байлээ шүүхийн тэмдэглэл дээр. Тэрийг бас маш сайн анхаарад байна үстэй. За, юун дээр хаянгагийн боловсчлон гэшүү.